нэгийг авч ирсэн. Сайн бацхан уу, намайг Азаа гэдэг. Энэ жилийн Stepping Stones-т 4-р трак буюу Гэрэл гэгээдэг дуугаар оролцсон. За, намайг Нацхаа гэдэг. Stepping Stones 2 буюу энэ ариун уул мөхийн цомгийн энэ прожектийн энэ үйлчлэлд одоо хамт оролцож байгаа та маш их баяртай. Энэ цомогт 7-р трак буюу Миний Тусламж гэдэг энэ дуу анх хийгээд, тэгээд энэ цомгийн багт одоо анх сонсуулаад, тэгээд энэ цомогт орохоор болж байна. Миний тусламж тэнгэр газрыг бүтээгч арслан хүрэх айн ба үнэн зам. Үнэхээр бидрийн одоо Бурхныг магтах энэ зүгсд гал халуун зүрх сэтгэлийг одоо үнэхээр эцэн тослоод энэ прожектийг үнэхээр амжилттай байлгаж авах уу гэж би хөвдөө бодож байгаа. Намаг Утган Бат гэдэг. Би Stepping Stones-т гитар тоглож бас дуулж үйлчилсэн байгаа. Хосоно Аймигт дуулсан байгаа. Stepping Stones 2015 цаг маань 9 дуутай гарч байгаа. Тэгээ өмнөх цомгоо бодвол илүү найруулга, багийн ажиллагаа, тоглолт, саунд, мастер миксинг бүх талаараа илүү шинэлэг, өмнөхөөс илүү ахисан болоо гэж миний хувьд бас дүгнэсэн. Тэгээ тоглолтон дээр акустик гитараар үйлчлэн та бүхэнд. Тэгээд миний хувьд бол энэ тоглолтон тэр одоо акталын багт нь одоо вокал буюу дуулах энэ үйлчлэл дээр үйлчлэх гэж байгаа. Та бүхэн 6 сарын 20-нд бидрийн концертэнд ирээрэй. Чамд дуугар хамтдаа магтцгаа.